За, энэ ямар машин бэ? Дууг нь сонсох уу? За, нэг юм машин байна даа. Судлаад үзсэн чинь Wrangler-ийн ноён оргил 392 гэдэг машин байна даа. За, дуу шуу бол бас солиор болох юм байна те. Яндангийн дуу бол бас л. За, энэтэй уралд бол миний хай 4T гүйцэх болов. Та нар юу гэж бодож чинь бичээрэй. 392. Капотон дээр нь 392 гэж байгаа биз.